Монгол улсын үндсэн хуульд заасан татвар төлөх үүргээ нэр төртөө биелүүлж, улс орон нутгийн хөгжил дэвшилдэ үнэтэй хувь нэмэр оруулсан аймгийн 2020 оны шилдэг татвар төлөгч аж ахуй нэгжүүдийг шалгаруулж 2020 оны 2 дугаар сарын 14 буюу өнөөдөр шагналыг аймгийн засаг дарга Мөнх Сайхан санхүү төрийн сангийн хэлтсийн дарга байгалмаа татварын хэлтсийн дарга Эрэнцэн Давгнар гардууллаа. 2020 оны шилдэг татвар төлөгч аж ахуй нэгжээр Мөнхөд захиралтай Чандман Баянгор компани, Дашцэрэн захиралтай Хонгорын Хүдэр компани, Уланбаяр захиралтай Баянхонгор Эрчим Хүжээ Захиргаанд Түгээх компани, Чулуунбаатар захиралтай Баялгуурд компани, Эрэнцэн Бэлжээ захиралтай РМБ компани, Бүрэмсүрэн захиралтай Зүүншанд компани, Баярмаа захиралтай Аршант Хайрхан компани, Одсүрэн захиралтай Их Богдод Зам компани, Үлзий Бодожав захиралтай Баялгүлзий компани, Энгтайвын захиралтай Хөхбүрдний Их компани зэрэг 10 аж ахуй нэгжүүд шилдэг татвар төлөгчөөр шагналлаа. Өнгөрсөн жилийн босгон дээр шагнагдсан шилдэг татвар төлөгч нартаа цаашдын бизнесийн үйл ажиллагаанд өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, өнөөдөр Баянгор аймгийн хэмжээнд шилдэг татвар төлөгчдийг шагнах, шалгуулах ёслол ажиллагаа болоо. За, энэ чинь Баянгор аймгийн хамгийн шилдэг гэсэн татвар төлөгчид нар шагнагдлаа. За, манай Баянгор аймгийн Баянгор эрчим хүч компани маань болохоор жилдээ нэг 7 тэрбум 494.6 сая төгрөний орлоготой ажиллаж байгаа. Үүнээсээ 373.7 сая төгрөний татварыг төллөө. За, ингээд аймгийн хэмжээндээ бас шилдэг татвар төлөгч боллоо. За, ингээд нийт Баянгор аймгийн нийт хэсэглэх эрчим хүч хэрэглэгчтэй цагаагч өгөр жилийн сар шинийн баярын мэндийг төвшүүлж байна. За, жилдүр уламжлалт болгон хамгийн сайн татвар төлсөн аж ахуй нэгж байгууллагуудаа ингээд манай татвар хэлтсээс зохион байгуулдаг. За, энэ жил манай Чандмар Баянгор компани бол 2 тэрбум төгрөгийн борлуулалт гэж 200 гараас их төгрөгийг татвартаа зөвлж энэ ондоо бас шилдэг татвар төлөгч ажиллаглаа. Ингээд онгор нутгийн хозонголдоо цаагч өнхөр жилдээ сайхан шинэлээрээ ирүүлэх сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Баярлалаа.